Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2021 оны 6 дугаар сарын 24-ний өдөр Улсын хурлд босралтын ерхий хуулийн төсөлтөө хамт өргөн мэдүүлсэн сургуулийн өмнөх болон ерхий босралтын тухай хуулийн шинжилэн найруулгын төслийн анхны хилцүүлгийг Улсын хурл 2023 оны 6 дугаар сарын 23-ний өдрийн хурлдаанаараа хилцэж эцсийн хилцүүлэгт бэлтгүүлэхээр босрал соёл шинжилх ухаан спортын байнгын хороонд шилжүүлсэн билээ. Боловсрол соёл шинжилх ухаан спортын байнгын хороо 2023 оны 6 дугаар сарын 27-ний өдрийн хурлдаанаараа Монгол Улсын хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйл заасны дагуу хуулийн төслүүдийн эцсийн хилцүүлгийг хийсэн бөгөөд хуулийн төслийг хилцэх үед Улсын хурлын гишүүн Цэ Туван, цэцэрлэгийн багш, ерөнхий босролын сургуулийн хөгжмийн болон биеийн тамирын багшийн өндөр насны тэтгэврт гарах насыг сонголттой болгох цэцэрлэгүүдэд хөгжмийн багш тутагдaltaй байгаа асуудлыг энэ хуулиар хэрхэн шийдвэрлэхээр зохион байгуулсан талаар цэцэрлэгийн хүүхдүүдийн хоолны зардлын нормативт өөрчлөлт орох эсэх уг асуудлыг хуулиар хэрхэн зохицуулж байгаа хөдөө аж ахуйн салбарт ажилладаг өрхийн хүүхдийг 7 настай сургуульд илсүүлж болох талаар Улсын хурлын гишүүн Чэ Ундрам ерөнхий босролын сургуульд судлах үндсэн гадаад хэлний англи хэл байна гэсэн хуулийн төслийн заалтыг хിവэр үлдэх боломжтой эсэх талаар асууж хариулт авсан болно. Түүнчлэн Монгол Улсын хурлын чуулганы хурлдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-23 заасныг баримтлан хуулийн төслийн зарим зүйл заалтаар дахин санал хураах шаардлагатай гэж байнгын хорооны хурлдаанд оролцсон гишүүдийн 3/2-оос доошгүй үзсэн тул Ажлын эсгээс гаргасан зарчмын зөрүүтэй саналыг хурлдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Нэгдсэн хурлдааны анхны хилцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг хуулийн төсөлд тусган эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн хуулийн төсөл болон зарчмын зөрүүтэй саналлын томьёолыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ босролын ерөнхий хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн сургуулийн өмнөх болон ерөнхий босролын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн эцсийн хилцүүлгийг хийсэн талаарх босрол соёл шинжилх ухаан спортын байнгын хорооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналыг хилцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.